Сайн байна уу? Сайн байна. Танаас хэдхэн асуулт асуучих уу? Аа, тэг. За, та машиныхаа сэлбэгийг хэрхэн хайдаг вэ? За, машины сэлбэгийг даа хүрээ эсвэл өгөөмөр. Тэнд хэдэн танилтай утсаар асууж байгаа л байна уу байхгүй юу гэж байгаа л тэгэл очиж авчдаг та. Машиныхаа сэлбэгийг Ер нь хайдаггүй штэ. Яаж сэлбэгээ авдаг юм бол? Хүнээс асуугаал тэгэл авчдаг штэ. Ер нь бол тэгэл Facebook-ээр ч юм уу, тэгэл интернет онлайнаар л ер нь ихэвчлэн хайдаг та. Сэлбэгээ тэгэл унаж байгаа машиныхаа нөгөө нэг Facebook групп дээрээс тэгэл харж байгаа л тэгэл авдаг та. Сошиал медиа, тэгээд автомашины группүүдээс. Ер нь бол хүндрэл нь гайгүй юм шүү дээ хайхад. Тий, одоо аргаа болсон гэх юм уу? Нэг гардаггүй. Ер нь гайгүй шүү дээ. Тэгэл интернетээр л ихэвчлэн тэгэл болгоцод. Яг гоо нийтлэг сэлбэг бол гайгүй байдаг. Яг нөө нарийн нарийн детальд сэлбэгүүд авахад бол жоохон хүндрэлтэй. Олдоц жоохон багатай байдаг. Өө, тийм шүү дээ. Эмэгтэй хүмүүс ч ер нь тэгээд сэлбэгээ өөрсдөө сайн мэдэхгүй. Ер нь хэцүү дээ. Ер нь бол яг оригинал холих гэдгийг нь яаж мэдэх вэ? За, тэр хүмүүстэй л итгэдэг юм, байнгын харилцагчд болохоор. Одоо яг шинийг бол яг үнэндээ бол авч байгаагүй. Тэгэл тэр хүмүүс чинь нэг яг оруулаад ирсэн гайгүй гэл нэг орж ирсэн гэл тэгээд идэв штэ. Тэрийг л авдаг гэсэн үг. Мэдэхгүй штэ. Тэрийгээ тэгэл үйлдвэрлэсэн улс тэгэл үнэ мөн тэрнээс нь хамаарал авчдаг та. Оригинал холхийг нь одоо мөнгөн дүнгээс ил хэт хямдхан байх юм бол тэгэл ойлгомжтой. Тэгэл 50-ны сэлбэг муу сэлбэг гэж боддог штэ. Гайгүй дунджаас дээгүүр үнэтэй бол тэгэл гайгүй л гэж боддог ер нь бол. Ер нь найдвартай засварын газар, тэгээд мэдээж үнэ өртөг тэр зүйлүүдийг нь харж байгаа л тэгээд мэдээж ойр дотны хүмүүсээсээ бас асууж байгаад. Хэрвээ ингээл онлайнаар хүссэн сэлбэгээ хялбархан хайгаал тэгэл яг оригинал сэлбүүдийг хүргээд өгвөл танд ямар ах вэ? Гэхдээ одоо сайхан л байна. Тэгвэл тэгэл бас болж штэ. Гоё штэ тэгвэл. Тэгвэл гоё л санагдаж байна. Тэ. Тэгэлгүй яг уу өнөөдрийн түгжрэлтэй үед бол байгаа газараас захиалаад авчвал илүү хялбар. Тэгвэл гоё доо. Гэхдээ яг оригинал гэдгийг яг яаж мэдэх лээ? Манайх болохоор Digital Garage гэдэг аппликейшн байгаа байхгүй юу? Монгол дахь албан ёсны дистрибьютор газруудтай хамтарч ажилладаг. Тэгээ яг оригинал сэлбэгүүд өгдөг гэсэн үг. За, тэгвэл та яг одоо Digital Garage гэдэг аппликейшнийг хоёлаа татах уу? Таны машин мөн үү? Мөн байна. За, ингээд яг таны машинд тохирох сэлбэгүүд гараад ирж байгаа гэсэн. За. За, мөн бол мөн үргэлжлүүлэх товчон дээр дараад За, ингээд яг таны машинд тохирсон бүх сэлбэгүүд гарч ирдэг байгаа. Таны машин мөн үү? За, ингээд таны машинд тохирох бүх сэлбэгүүд гараад ирж байгаа гэсэн. За, ингээд таны яг машинд тохирох сэлбэгүүд гараад ирж байгаа гэсэн. Одоо та нарын бэлэн байгаа гэсэн үг юм уу? Бэлэн байгаа. За, автомашиныхаа улсын дугаарыг бичээд өгөөрэй. Таны машин мөн үү? За, мөн үргэлжлүүл. Байх. Алцч. Ингээд таны машинд тохирох, зөвхөн таны машинд тохирох бүх сэлбэгүүд гарч ирж байгаа. Өө, тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Тийм шууд онороо гараад ирдэг гэсэн юм уу тий? Тийм. Дэлхийн номер 1 дата сантай холбогдсон манай Монголын анхны аппликейшн байгаа. Жаргаж жолоод Digital Garage.